Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын Засгийн газар 2020 оны 1-р сарын 6-ны өдөр улсын хурд өргөн мэдүүлсэн иргэний дэтгүр барьцаасан зээлийн төлбөрийг төрөөснийг удаа төлөх тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2020 оны 1-р сарын 9-ний өдрийн 1-р уралдаанаараа хэлцэж, эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засаг болон нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын хороонд шилжүүлсэн. Хууль хэрэгжүүлэгч урмыг тодорхой болгох, дэтгүр барьцаасан зээлгүй дэтгүр авагчдад зориулсан үн цаас гарах нөхцөл зориултын талаарх дагаж мөрдөгч урмын тухай хуулийн төсөл боловсруулан шаардлагатай тохиолдолд Эрдэнэс Сэлбэрс Ресурс компани аж ахуйн нэгж орлогын дотроос хөнгөлөх чөлөөлөх асуудлыг судалт танилцуулах, дэтгүрийн шинжилгээг эхлүүлэх чиглэлийг засгийн газарт өгсөн улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж батлуулахын зүйтэй гэж тусан банкны хороодоос үзсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы тухай чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийг 24-р зүйлийн 24-ийн 6-р хэсэг заасны дагуу иргэдийн дэтгүр барьцаасан зээлийн төлбөрийг төрөөснийг удаа төлөх тухай хуулийг дагаж мөрдөгч урмын тухай хуулийн төсөл болон хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж та бүхэнд танилцуулж байна. Хууль тогтоолын төслүүдийг хамтарсан банкны хороодын хуралдаанаар хэлцэх үед улсын хурлын гишүүн Дам Бачир Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 16-р зүйлийн 16-ийн 3 заасны дагуу хууль тогтоолын төслүүдийг анхны хэлцүүлгээр нь батлуулах гормын санал гаргасныг банкны хороодын хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Төслүүдийн анхны хэлцүүлгийг уулсан талаарх банкны хороодын санал дүгнэлт болон хууль тогтоолын төслүүдийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, иргэдийн дэтгүр барьцаасан зээлийн төлбөрийг төрөөснийг удаа төлөх тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль болон хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах арга хэмжээний тухай хууль тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлсэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За, банкны хорооны танилцуулга